Сүүлийн үед эрүүл хоололтын тухай ихээхэн яригдах болсон. Эрүүл хоолоснор илүүдэлжингийн асуудал дүүртэхгүй, мөн урт наслах эрүүл байх гээд олон зүйл хамааралтай байдаг. Тэгвэл эрүүл хооллолт гэдэг нь яг юу юм бол? Хүн бүрийн биеийн онцлог өөр өөр байдаг. Тийм болохоор өөрийн биеийн онцлогтой тохирсон хоол хүнсийг тохируулан хэрэглэх нь эрүүл зөв хооллолт юм. Тэгвэл та болон танай гэр бүлийн гишүүд өдрийн хэдэн удаач байсан өөр өөр төрлийн хоол, зууш, салаат, жуус, десерт хийх хэрэгтэй болсон ч бүгдэд нь тослож чадах Cuisinart брендийн холих бутлагчийг бид санал болгож байна. Холих бутлах гэсэн хоёр үйлдэл хийх боломжтойгоор Английн бүсгүйчүүдийн төдийгүй олон орны хэрэглэгчдийн сонгох шалтгаан нь болдог. Энэхүү бүтээгдэхүүнийг Монголын эзэгтэй Touch гэсэн TV5 Home Shopping-оор дамжуулан худалдан авах боломжтой болж байна. Хүчтэй мотор, хурц зэр, хэрэглэхэд хялбар, цэвэрлэхэд асуудалгүйгээд олон давуу талтай бүтээгдэхүүний тухай дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Их биеийг нь сайн чанарын хонцор болон зөөвөрдөггүй ган төмөр материалаар хийсэн. Мөн доод хэсэгт нь халтарч гусхаа сэргийлэн эрзэнэн жиргвчиг оруулж өгснөөр аюулгүй байдлыг илүү сайн хангаж өгсөн. 600 ваттын хүчин чадалтай. Багтаамжны хувьд 1 литр 42 мл-ийн багтаамжтай. Бутлагч савн 2 төрлийн эртэй. Нэг ер нь хэрчих хүлтэл хийдэг бол нөгөө ер нь хэрчих, жүжиглэх, бутлах зэрэг хүлтэлүүдийг хийдэг. Хөлдөө мах, мөс, хатуу ногоо гээд хэрчихэд бутлахад хэцүү байдаг бүхнийг ганцхан хормын дотор л бутлах болно. Харин холигч шилэн савны хувь холиход зориулагдсан ганц эртэй. Шейк, жимсний нухуш, заармаг, төрөл бүрийн салаад, хоолны хажруудыг холж хийх боломжтой. Харин одоо танд хэрэглэх зааврыг нь танилцуулъя. Их биен дээр 5 ширхэг тавчлууртай. Асаах, унтраах, хүчтэй болон сул ажилуулах, мөс бутлах, цохилтойгоор бутлах зэрэг үйлслүүдийг хийх тавчлууруд юм а. Тэгэхээр та ямар төрлийн бүтээгдэхүүнийг бутлах, эсвэл хэрчих, холих гэж байгаагаас шалтгаалan тохиргоонуудыг нь хийх боломжтой. Моторын хувьд маш чанартай хийгдсэн учраас эдлгээний явцад хүчээ алдах, муудах гэдэг ойлголт байхгүй. Эрүүл байх нь та бидний өдөр бүрийн өөрийн гараар бэлтгэн хүртэж байгаа хоол хүнснээс ихээхэн хамааралтай гэдгийг анхаараарай. Эрүүл зөв амин дэмтэй хоол хүнсийг амархан аргаар бэлтгэн хийхэд нь Cuisinart брендийн холигч бутлагч туслах болно. Та 7017-99 дугаард холбогдорой. Өдөр бүрийн шинэхэн хүнсийг өөрийн гараар бэлтгэн хайртай хүмүүстэй зориулцгаая.